За, лавгар начин булд авсан гэж. За, одоо удаашруулсан байдлаас харъя. За, эндээс бол одоо Санжаа Дамбын гараараа тулс за нохой хүртсэн байна. Лхагвадоржийн гуя нэлээн дээр явж байхад л Санжаа Дамбын нохой хүрч харагдаж байгаа шиг байна. За, одоо дахиад харуулж байна хоёр үеийн барилдааныг. За, энд бол тэр яаж хүрээгүй байхад л Санжаа Дамбын нохой хүрч байгаа харагдана даа эндээс харагдвал. Зүгээр цаад талаасаа харахаар ямар харагдах вэ гэдэг бол бас өөр харагдаж болох талтай. Яагаад гэвэл камераар шүүх бол тун их одоо хэцүү байдаг. Увсгол аймгийн харьяа шүүхийн шийдвэр. За, Увсгол аймгийн төмөр сумын харьяа Сүлбэ спортын хороо Монголын цахилгаан холбоо компани бүх аймгийн арслан Манас хөрөнгийн Эрдэнэбат Монгол улсын өсгөл начин сумын авьяасаар дөрөв давлаа. Давлаа. За, улсын хардлага мөнгөн тоож аймгийн За, Өсгөл начин Эрхэмбаяр аймгийн арслан Жаргалсайхан нар барьц түр тавилцлаа. Улсын начин өсгөрийг улсын начин энэ хотын номер тавилцжээ. Бавар аймгийн Цэндмэн сумын За, улсын начин Лхагвадоржийг эндээс бол давсан гэж үзээ Лхагвадорж начин тугаан тойрчихлоо. Иргэн арслан Санжаа Дамбаа. Есөн цагаан дугаан тойрон дэвэн дэвсээр явж байна. Улсын зам даваан юмын дунд хүү улсын начин Лхагвадорж. Гэхдээ харагдаад байсан юм аа. Цэргийн арслан Санжаа Дамбаар дөрөв давлаа. За, наадмын босго гатуу гэдгийг үнэхээр мэдрүүлж байна даа. Одоо энэ жилийн баяр наадамд их дүүгээр барилдах бүхийн тааварт орж ирсэн бөхчүүдийн нэг бол яхаа байхгүй цэргийн арслан Санжаа Дам байсан..